бүгд найрамдах энэтхэг улс Массури хот 1970 он. 1930 онд Монгол улсаас дөрвөн гарсан очир дарь хувилгаан болон чанарвын гэр бүлийн амьдарч байсан байр. Данзан хүүгийнхэн ч манайхтай хамт буцахгүй дэг. Би Монголд очиж оронд орно. Эсвэл алуулна гэд халгаахгүй нь гин. Аргагүй дайхо. Тэврээ дугтах аав ээж ах дүү байх биш. Очиж үзээгүй орноос эмээх нь аргагүй штэ. Одоо тэгээд яалтай хөө? I remember one Mongolian family. Гэргийн төвд нэг монгол айлыг би тоод санаж байна. Тэд Монгол руу буцах тухай ярьж эхлэхэд эхнэр нь Монголын коммунистуудаас имэж тийшээ явахгүй гэж маргаад тэгээд тэд нар над дээр ирж асууж байсан. Ер нь энд байсан цөөхөн монгол айлууд тухайн үед надтай холбоотой тулгамдсан асуудлаа ирж ярилцдаг, санаа оноогоо хуваалцдаг байсан. Энэтхэг улс Калимпон хот. Бид нар нэлээ том болоод 14-5-тай болонгуудаа бас санаа нь зовж исэн байна лээ. Яг л Монгол хүн чинь Монголда байх ёстой, гадаад хүнтэй суулгахгүй тул маш их хисээгээр ерөн Монголд очиод эднэрийг тэнд хүнтэй суулгая гэж тийм бодолтой байсан. Бас сонин тохиолдолд 3 харин нэг нь бол Америкт бол гараад явсан. Дараагийн ээлж нь бид нар байсан. Дараагийн ээлж нь цог дэлгэрийн гэрийнхэн байсан. Бид нар бүгдээрээ одоо Америкт явна гэсэн тийм өргөдлөө өгсөн, виза хүсчихсэн. Гэтэл ардын хуралд элчин сайдаар дамжуулж Монголд эргэж очие гэж хэлэхэд яг тэр Америкийн виз бүтсэн, Монголоос гэсэн хариу ирсэн. Тэгээд хоёр сонголт. Монголд явах уу, Америк явах уу? Well, this is the town of Missouri, where the three families lived for a number of years. Массури. Энэ бол Монголоос нүүдэлэн ирсэн айл өрхүүдийн хувьд Америк руу явах, эх орон руугаа буцах гэсэн хоёр том нүүдлийн шийдэлд хүрсэн хот юм. Очир дарь хувилгаан өмнөх нь Дэлв хотогтын мөрөөр Америкийг зорьсон байсан бол Монголоос ирсэн чанарв данзан хүү нарын гэр бүл 1970-ад оны ихээр эх орноо зорин орсон билээ. 40 жилийн турш ээж элгэн садантайгаа уулзалгүй санаж мөрөөдсөн тэднийг Монгол орон хэрхэн хүлээж авсан бол Mongolia and how would their family members welcome them? Why did these Ерөөс алс сулын Монгол нутгаас тэд анханасаа яагаад хайртай аав ээж ах дүүс төрж өссөн эх орноо орхин нүүх болов? Дүрвэгсдийн жимээр. Монгол оронд 1930-ад оны үед өрнөсөн дөрвөн хөдөлгөөн болон түүний томоохон төлөөлөгчдийн нэг болох очир дарь хувилгааны түүхийг энэхүү кинонд өгүүлнэ. Нэгдүгээр бүлэг учир шалтгаан. (1970-ад онд алс холын энэтхэг орноос эх орноо зорин буцаж ирсэн чанарвынх, данзан хүүгийнх гих хоёр монгол айл бол 1930-ад онд эх орноо орхин дөрвөн гарсан 15,000 айл өрхийн хоёр нь байлаа. Мөрөн бус тоогоор нийт 47,000 орчим хүн өсөж төрсөн нутгаа орхин дөрвөн одсон байдаг ч тэдний түүх өдгөөх хүртэлх Монголын түүх бичлэгт томтой зэгцтэйгээр нэгж дурддагдсангүй. За 1954 оноос 2003 он хүртэл хэвлэгдсэн Монгол улсын албан ёсны тэрийн 5 удаагийн түүхийн хэвлэлд бол энэ хэрөөс дурдаагүй байдаг нь улс төрийн шалтгаантай 3 онд хэвлэгдсэн Монгол улсын тэрийн албан ёсны түүх 5 бат зохиол байгаа.
энд бол энэ нэгж асуудал байхгүй. Нэг зүйл орхио бичсэн байхгүй. Чимээгүй өнгөрсөн байдаг. 20 дугаар зууны Монголын түүхэнд одоо тохиолсон олон одоо эдрээтэй одоо судалгаа шаардж байгаа, дахин эргэж харж, дахин эргэцүүлэх ийм олон сэдвүүд байдаг л да. За үүний нэг нь бол энэ 1920-од оны сүүл үе, 30-ад оны ихэнх үед бол эх орноо орхиж гадагш нүүдлэн утсан ийм тухай энэ үүний тухай холбоотой асуудал юм ба. Одоогийн Дорнод аймгийн халах голсон буюу тэр үед нь хөлөм бойр нуураас одоо Ховд аймгийн Булган сум, Баян үлэг аймгийн Булган сум хүртэл энэ Монголын зүүн өмнө, баруун өмнө захаар нутгалж ирсэн айл өрхүүдээс бол урагшаа өвөр барга руу, цахар руу, өвөр Монгол руу, дээд Монгол буюу Хөхнуур руу, Шинжаан руу дөрвсөн тийм бол нэлээд гарч ирсэн. Монгол орны өмнөд хэлийн дагуу өргөн зурв сар өрнсөн энэ дөрвөн хөдөлгөөн эд хүчээ авч байсан 1930 онд Монгол улсын нийт хүн ам 600 мянга гаруй байжээ. 2хан жилийн дотор 600 мянган хүн амаас 47 мянга гаруй нь их нутгаа алгуугаа орхин сандуу мэндүү хилт авч одсон байх юм а. Учир шалтгааны нь ухахгүй орхиж боломгүй энэ их дөрвөлд чухам юунаас болов? Юуны өмнө энэ үйл явдал маань одоо дэлхийн улс төрийн нөхцөл байдал, за бүс нутагт болж байгаа үйл явдал, за мөн дээрээс нь одоо хоёр хөрш оронд болж байгаа үйл явдалтай салшгүй холбоотой. Тэгээ 1920-ад оны үеэс эхлээд монголчуудын нэг гол явуулж ирсэн чиглэл нь энэ өмнөд Монголоо нэгдэх асуудлыг бас хүчтэй тавьж ирсэн. За энэ чиглэлээр одоо Монгол Ардын намын төв орооны дарга Дамбад орж тэргүүт олон хүмүүс тодорхой ажлууд хийж ирсэн байдаг. Энэ нь комментэр нь болон одоо зөвлөлтийн энэ большевик намын удирдлагын алс орнын бодлоготой зөрчилдсөн. Монгол бол одоо цэрэг улс төрийн одоо чухал ач холбогдолтой бол одоо энэ бус нутаг. Дээрээс нь одоо газар зүйн хувьд бол одоо тийм чухал ач холбогдолтой байгаль одоо эдийн засгийн хувьд бол одоо мөн адил одоо чухал ач холбогдолтой юм бүс нутаг байгаамаа гэж одоо тухайн зүйлд орсуулсан удирдлага одоо намын одоо эрхлэх хүмүүс бол тэгж бол үтсэн байгаа. Коминтерны болон зөвлөлт холбоот улсын энэ гадаад бодлогын үндсэн чиглэл нь бол хувьсгалыг Азад экспортлох явдал байл. Тэгэхээр Монголоор дамжуулаад Хятадаар дамжуулаад зүүн өмнөд Аз бүхэлдээ гэсэн ийм стратегийн төлөвлөгөө боловсруулад энэ одоо социалист хувьсгалыг өрнүүлэх ийм бодлого хэрэгжүүлж байсан л да. Монголын одоо хөрш болох одоо дундад иргэн улс уу Хятадд бол төдийлөн бас нөхцөл байдал бол сайнгүй байсан. Цэргийн эрхтнүүдийн одоо дарангуулалт тогтчихсон байсан. За ер нь бол Манчин гүрний нуруу унсны дараа Хятадын ерөнхийлөгч Вашка бол одоо манай баруун Монголыг Шинжааны нутагтай нийлүүлээд ийм засаг захиргааны тусгай нэгж байгуулах гэсэн энэ бодлогыг бол бүр 1912 оноос бол идэвхтэй явуулж ирсэн ба. 1915 оны хяактын гэрээгээр бол юу гэж утсан бэхтэй зэрэг баруун Монгол одоо тэр байдаг өгдийн орчныг цагаан түнхүү гэдэг газар хүртэл одоо гат Шинжаанд нэгтгэх гэж одоо их зүтгэсэн. Улсын хилээс дотогшвол одоо 140 км-ийн гүнд байгаа. Тийм гэсэн газрыг Шинжаанд нийлүүлнэ гэж одоо ингэж гатын тал бол олон жил ингэж эрмэлж байсан. Хой талд нь улаан хувьсгалыг улааран хэрэгжүүлэхээр зүтгэсэн коммунистууд уур талд нь Монгол улсыг бүхэлд нь эсвэл хэсэгчлэн эзэлж эрхшээлдээ оруулахаар шулуутсан цэргийн эрхтнүүд. Аль алийнх нь арга башир буулт хатуу байсан үе. Бог талд гэсэн 24 оны хууль гарснаас хойш бол хамаг ямиг ингэж одоо бодлуулсан, бужигнуулсан, хооронд нь нэвцүүлэхгүй болгосон. Үндэсний ардчилсан шин чанартай зорилтуудыг өгөө хийх тэдний одоо зорилго чиглэлийг хувьсгалжуулах социалист чиг баримжаатай болгох юм шахалтуудыг хүчтэй хийж исэн.
Тэгээ энийг нь ямар нэгэн байдлаар хүлээж аваагүй, Монголын нөхцөл таарч тохирохгүй, бидний одоо онцлог өөр гэдгийг илэрхийлж исэн хүмүүсийг улс төрийн давтсангаа шахах ажлыг бол 26 оноос эрчимтэй явуулсан. Коммунизм бол ганцхан коммунизм тэр Маркс, Энгельс, Ленин заасан, Сталин заасан тэрнийг л ганцхан чанга хүн гэж үзээд бусдыг бүгдээринг нь худлаа гэж үздэг. Нэгдүгээр, хоёрдугаар тэрнийг устгах хэрэгтэй гэж ингэж. Тийм учраас 3 имийг хөнөөсөн шүү дээ. Нэгдүгээрт нь бол лам хавргуудыг хувилгаа тотох тэр эрдэмтэй боловсралтай сэхэтнүүдийн. Хоёрдугаарт баячуудыг. Тэгэхээр тэр баян хүн гэдэг бол өөртөө хөөхөн тийм амьдралтай тийм ажилсаг, нямбай, мал зүргэн өсгөж чаддаг тийм л хүмүүсүүд. 3 дугаарт нь юу гэхээр Чингисийн удам биднуудыг олон зууны турш чиглүүл зүглүүд ирсэн тэдгээр одоо бидний удирдж байсан улсыг устгахыг хүссэн юм да. Коммунизм тэр таарахгүй юм. Ер нь одоо ийм юм байх гэж бодохоор засаг ирсэлтэй. Одоо 1928 оны тэр 12 дугаар сарын 7 дугаар их хурлаар энэ Монголын үндэсний уламжлалт эх оронч үзэлтэй бүх энэ улс төрийн зүтгэлтнүүдийг улс төрийн нам улс төрийн өндөр албан тушаалуудаас зайлуулсан. Түүний оронд одоо Шижээ, Бадрах, Лаган гэх мэт олон тооны зүүн тэнгис нэрлэгдсэн юм залуучуудыг гаргаж ирсэн. Зүүнний нуглааны үед бол энэ хар шар пядлуудыг ангийнх нь хувьд одоо хүнийх нь хувьд бие хүнийх нь хувьд юм устгах бодлого хэрэгжсэн юм байна. Энэ тусгай комиссууд байгуулал тэгээ хөрөнгийн нураагаад ямар нэгэн одоо улс төр юм уу эрүүгийн хэрэгт холбогдуулж одоо устгах юм ажиллагаа явагдсан. Мянга 1932 онд 5100 хүнийг төвийн шоронд багтааж ядан чигсэн байлаа. Баримчилгаа гэдэг бараг жирийн үзэгдэл болж улс төрийн олон зохиомл хэрэгүүд үүсч хүнийг цаазлах нь мал заазлахаас хялбархан болж лам нар хэдэн зуугаараа буудан хороогдож эхлэв. Цаг тур ийхүү самнан ноцох талын төмөр мэд юу юугүй нөмрөн өмжээ. Тэр манай одоо тэр амрын төрийн одоо алтан тайгийн тал гэж үү тэн дээр одоо лам нар чавч тэнтүүр дугуйда шарлаа суулгад дугуй шарын харагддаг байсан гэж тэр шаардаг тэр лам нар л байсан байлг. Тэгээд хоёр том хар юмнес жирэл аваад явцдаг юу ч байсан тэр машинаар л очиж ятдаг байсан шүү. Их голын хэдгээ цагаан гээд байсан одоо бүгд ном өдөр нураагаад их голын усан тавиал ингээл талаар нэг ном хөвлөрж исэн гэж ярьдیں۔ Манайхан өгсчүүл. Тэгээд ингээд ирэхээр хүн чинь их нутагсаа дайжж айж одоо тэгэл одоо илэрхий лам хувраг том баянуудыг барьж аваад нядлаад байхаар ч одоо хүн зугтахаас явах вэ. Айл өрхөөхөн бурхан шүтэнтэй байхыг хориглосон номсууд одоо гүрэм хийлхийг хориглож ийсэн хүрээ хийдийг аж ахуй жасаас татвар их хэмжээгээр авдаг болсон. Ламнараас татвар авдаг болсон. Одоо насан турш ламнараас нь 30 чинь. Төлж идэхгүй та нар тэгээд одоо харуулгаад ингээд хүүхдүүд нь чиг харуулад одоо хүн ламнаар нь төлж идэхгүй. 1929 онд феодлын хөрөнгө хураах том аян эхлүүлсэн. Энүүгээр бол одоо үндсэндээ чинээлэг гэж нэрлэгдэжсэн ардуудыг хүртэл феодал дарлагч анги этгээд гэж үзээд хөрөнгө малын хурааж эхэлсэн. За тэгээ юу одоо шашинтай тамцсан гэдэг бол нэгдүгээр одоо эдийн засгийн талаар нь тэр сүмхэдийн жасуудын малд өндөр алуун дотор оногдуулж зарим хэсэг нь бол одоо тэр хамтарч хэлжүүлж гэх зэргээр сүмхэдийг бол үндсэнд нь одоо ламдраа авч харахгүй байдалд оруулсан. Түүгээр орохгүй одоо сүмхэдийг бол одоо гүчээр хааж албаас одоо эзэнгүү болгож зүй зохисгүй бодлыг гаргасал да. За тэгээд хамтрал коммун гэдэг имийг одоо төр хөвчилж, яарвчилж байгуулсан. За энэ нь бол Монголын нөхцөлд бол хугацаанд болоогүй зүйлээс. За ийм учраас Монголынхаа гол баялаг болсон энэ малаа бол маш их хэмжээгээр бол алдсан. Зундаан сайхан цагаан эдээгээр амьдардаг байсан улсууд тэр хамуун хамтралын үед бол жигтэйхэн хонион гаргаж идээд тург мах идэхгүй гэж гидс дотрын идэхгүй цатгалцсан болж байсан гэж. Манай одоо нутгийн хөгшчүүлтэй гэж ярьдаг, өвөмөнтэй гэж ярьдаг.
Дээр нь яг юунтэй холбогдуулаад Монголын уламжлалт энэ шашин бурхнаас гадна өөрийнх нь энэ цаг тооллыг хүртэл өөрчилсөн. Өнөөдрийн бидний одоо энэ календар гэдэг зүйлийг бол энэ 1931 оноос эхлээд монголчууд мөрдөж эхэлсэн байгаа шүү дээ. Дээр нь хамгийн нэг том өөрчлөлт хийхийг оролдсон нь Монголын уламжлалт бичиг үсгийг өөрчлөхийг оролдсон. Монгол бичгийг халж латин бичиг одоо үсэг чийлжихийн том аян өрнүүлсэн. За тэгээд энэс гадна бол бас төрөөс баримтлсныг алдаатай бодлого юу байсан бэ? Гадаадын капиталыг шахан зайлуулах ийм бодлого байсан байна. Энэний улмаас бол зөвхөн одоо Оросын худалдаа л Монголд орж ирэх ийм хэрэгтэй болсон. Гэтэл Оросын худалдаа бол Монголын зах зээлийг хангаж чадахгүйсэн. Улс орон даяар бараа таваараа хомсдол бий болсон. Ард түмний аж байдал бол маш дороотсон. Мал сүргээ алдсан. Бараа таваараа хомсдолд орсон. Анги ялгуурлах бодлого явуулж одоо ардын төр бол өөрөөтөө дайсан бол маш их хэмжээгээр бол хураасан. 1920 хэдэн оноос эхлээд энэ 30-аад оноос эхлээд томчуулаас нь барьсан, өмчин хураасан, ямар нэг хэмжээгээр одоо урт богино хугацаагаар ял шийтгэлд орж байсан байдаг. Тэгээд тэр улсууд тийм их гэмт хэрэгтгүүд байсан үгүй байдаг. Ард түмний хүндэтгэл хүлээсэн хүмүүс байсан тэд бол. Тийм учраас ард түмэн одоо тэднийсийг нэг талаар одоо өмөөрсөн сэтгэлээр хандаж байсан. Бид бол одоо энэ Монголын шарган шашны хамгийн том тэгээ баруун хязгаарт хамгийн ойрхон энэ хамгийн том суурин газар ирчээд байна л да. Энэ хийд бол анх 1894 онд анхны дуган баригдсан түүхтэй. Оргил үедээ 1930-аад онд 1000 орчим ламтай байсан. 1936 онд энэ хийдийг хаасан, лам нарын хэлмэгдүүлсэн нийт 21,000 орчим лам нарыг одоо хороосон цаацсан байдгийг. Тэгээ энэ тэр их том айхтар аргис үйл ажиллагаа бол энэ хийдийг бас тойроогүй. Тэгээ энэс болж энэ хийдийн одоо ширээт лам гээд Минжүр дорж гэж хуйлгааныг энэ хийдийн гол лам нар удирдах лам нар бол тэр нууцаар хил гаргасан байдгийг урагшаага. Минжүр доржийг гарсны нууцаар гарч явсны дараанаас бол олон лам нар дагаж гарсан. Энэ нутгийн сүсгтэн олон бол бас олноороо дагаж гадаадад дөрүүж гарсан байдаг. Энэ ер нь болохгүй тэр гарч ирж байгаа юм байна гэж. Одоо ёстой будаатай газар гэдсэн, бурхантай газар одоо тулгаагаан мэдүүлнэ гэж ингээд одоо нүүж эхэлсэн байна. Тэгээ миний аав 5 настай энэ амар биентэй хийд дээр эхэлж шавлан суугаад 1000 лам нар одоо байсан. Тэгээ тэнд манай байж гаад нөгөө лам нарыг одоо ер нь хэлмэгдэлд ороод одоо лам нарыг бараг л шарын шашингийн чинь байхгүй бол устгана гэдэг ингэхт нь манай аав лам багшаан дагаад тэгээд урагшаа тэр эзний өвшөө гэдгээр болцсон юм гэлээ. Тэр хамтрал коммун гэж байгуулагдсан байсан гэж байгаа юм. За тэр нь болохтой зэрэг одоо бүсгүйчүүдийн үсийг хэргадаг, эрэгтэйчүүдийн одоо том толгой лам нар одоо ноёд пядал одоо тааж ноёд иймэрхүү улсуудыг одоо баривчилдаг. Ер нь одоо бид нарыг бүгдийг баривчлах нь энээс л одоо урьдчилж урагшаа гарахыг бодцгоё. Хил хязгаарын төрөөр одоо нэвтэрчил тэгж л гарахыг бодно гэдэг. Энэ иймэрхүү хэдэн улсууд нийлээд тэгээд урагшаа гарсан байна. Ард түмэн яагаад засаг төрөө эсэргүүцдэг юм бэ гэхээр тэдэнд таалагдаагүй бодлого явуулсан учраас, тэднийг ядууруулсан учраас, тэдэнд үзэл санааны батнууд итгэл олгоогүй учраас ард түмэн төр засагтаа итгэл алдаж дургуйцдаг. Тэгэхээр 29-30 онд бол Монгол яг л ийм үйл явдал болсон. Ард түмний эцэстээ тулсан уур хилэн хилийн дагуух аймагуудад нутгаа орхин дөрвөж нүүхээр илэрсэн бол хилээс хол аймагуудад зэвсэг тэмцлэр илэрсэн байна.
маш аимшигтай юм болж байгаа. 32 оны бослогчоос бүрэн бус тоогоор алагдсан хүн 6000 гэж байна шүү дээ. Энэ чинь бас хамаагүй дотоод тасралтгүй бол нэг юм үргэлжилсэн их үеийнтэй жилүүд байсан л да. Намаа гэдэг хүн манайхтаа саахад байдаг үстэй хөрх би ханаар дээр явуулсан чинь нөгөө хүний чинь хоёр мартыг өнгөрчээд нөгөө хүний чинь аваад явж байгаа байхгүй. Тэгээд би ханаа очоод гүгээд ирсэн аваад явж манай гадуур гарлаа. Тэгсэн чинь нөгөө чинь за шамбузын үүдэн дээр уулзъя таал устай гэж хэлээд за нөгөө замаа гэдэг чинь тэгээ яваад үүдээ байлаа. Тэр очоод тэрийг очоод адмахж байсан байгаа ч гэж. Тэр зам хуурах гэж үдэж чадахгүй тийм үе байлаа. Гойд бас чи бас муухай дивэд хөргөж байдаг. Тэр сайхан намтай ирдэмтэй ламж чинь очиж хятад гэж барж байсан. Ерөөсө тухайн үед эрдэмтэй гэж үсэн хүмүүсүүдийг бүгдийг хятсан. Энэ хэн хийсэн? За яг чуулсан дотоод юм. Өөрөө мэдл яахгүй дандаа нэг. Ер нь хэцүү юм болж үсэн шүү дээ. Энэ 30 онд ихсэн юм дөрвөлт нэг жил гаруй бараг 2 жил жахан үргэлжилсэн. Гэхдээ 32 оны бослого дарагдсан хойно ч гэсэн 33 4 онд 38 он төртөн чи үргэлжлээд л гараад ирсэн билээ. Эхэлж гарсан газрууд гэвэл одоо энэ өмнө гой, дорн гой хоёр баг. Улаан шар гэдэг хоёр зөрчилдөөн улс төрийн зөрчилдөөн бий болсон юм байна лээ. За тэгээд ер нь одоо Орчин сууж амьдрахад төвөгтэй би хинтээ итгэл алдраад ирсэн шиг байлаа. Нэгдүгээр. Хоёрдугаар энэ улааны энэ одоо айхтар ширүүн одоо үйл ажиллагааг наас чөлөөлөхөөр банчин богдын цэрэг ирнэ гэсэн юм цуу яриа байсан байна. Тэглэр одоо энэ говийн дутагч нь одоо өмнө одоо Баянгава цагт төрмөн энэ сумнууч юм бол одоо дайны хөл болох нэ. Тэглээ бид малчгүй аюул амнасаа алдах нэ. Ийм учраас ямар ч гэсэн өвөр Монгол гарья гэж нэгдсэн юм шиг байна. 2хан жилийн дотор хүн амын бараг 8% хамран өрнсөн дөрвөн хөдөлгөөний түүхийн бүдэгхэн бүрэн судлагдаагүй жимийг хөөн хайвал аймаг хушуу бүрт ард олон итгэл бишрлээрээ хутагт хувилгаада даган нүүсэн талаарх аман түүх олныг олд сонсноо. Төвөн дотроос дөрвөн хөдөлгөөний түүчээ болж явсан Өмнөг аймгийн Дүрвэгсдийн жимээр нэхэн ховлд Далива хотогт очир дар хавилгонгсон нэрсий онтоо дуулна. Тэд Өвөр Монголын нутагт Дэлвагийн хошуу хөмөх аймгийн албан ёсоор байгуул дөрвөн ирсэн монголчуудаа тойлон агуулж байсан юм. Өвөр Монгол дахь Дэлвагийн хошуу бол дан Монгол дүрвэгсдээс бүрдсэн аймаг байжээ. Их нутагтаа эзэн байсан хүмүүс юуны учрын хүү дүрвэгчд болон хувирах болов. Алдаатай бодлого явуулж буй ардын засгаа ирүүлэх гэж айгүй цагийн салхийг багц чадхаа зөөлрүүлэх гэж алдартай хотогт хувилгаадтай хандан ард түмэн хошуу засгийн удирдагчтайгаа хамт айлтгалан хуруулж байсан сонирхолтой баримт энд байна. За 1922 онд ардын засаг мандсны дараа тухайн үеийн ардын засгийн анхны төшмөд хошуу захирагч нар нийлж айлтгал өргөж за тэгээ гүрэм ном айлдуулсан. Энэ улааны ном сурталыг жаахан зөөлрүүлж өгөөч. Энэ ард доолнд одоо их эсрэг харш юм их байна. Энийг зөөлрүүлж өгөөч гэж. За ингээд гүрэм ном айлдсан байдаг. Тухайн үед бол монголчууд бол одоо ямарваа нэгэн зүйлийг бол ном уншиж одоо тэрийг одоо засах ийм бодлогыг бол баримталж ийсэн ба. За тэгээд энэ үднээс бол тэр нутгийн ард түмнүүд мөнгө нийлүүлээд одоо энэ хувилгаанаас бол энэ улааны аюулыг зайлуулж өгөх
энэ одоо бодвол нам төр одоо төр засгаа нэг төвшин байж те зөв бодлого явуулаасаа гэж энэ бурхан сахиулсандаа даатах ийм ном уншиж өгөөч гэсэн ийм хүсэл тавьсныг нь бол хожим тэр хүнийг бол хэлмэгдүүлэх байдалд бол хүргэсэн байна. Хамгийн анх баримтлагдсан хүмүүсийн нэг бол одоо очир дээр хувилгаан гэж байлаа. Энэ одоо ёс засгийн хушууны томоохон хийд хушуу хурал гэж байсан. Энэ зүүн сайхан уулын баруун зүрт тентхийн том лам очир дээр хувилгаан гэж байлаа. Гүйжилэр намжил дэрж гэж хүн байлаа. Одоо шавруулам сонон анжил гэж хүн байлаа. Үе олон үе дамжин тодорчсон одоо хувилгаатууд гэж ийм хүмүүс байсан. Ялт төвдөнгийн өчхөн. Харьяат тамгын түшмэл нараас ардын намын ёс суртал хэмээгч нь ихэд тэрслүү гажуу хэмээх тул тэрхүү ёсыг тус хошуунд дэлгэрүүлэхгүйг даатгахад шоогоор төлөгдөн үзээд багсаг авралын ном буулгасан. Ийм хэрэг үйлдсэн хэмээн өчмөө. 26 онд одоо эдгээр 8 улсуудыг таслан шийдгэсэн. За 5 жилийн ял сонсгоод за өмгөөлөөд одоо 2.7 жил болсон. За энэ 2.7 жил нь одоо ардын хувьсгалын түүхт 5 жилийн ойтойд 26 онд давхцсан учраас агуу их өршөөлт хамрагдаж энэ биеэр идэх ялын тэнсэн харгацуулж ингэж нутагт нь нуцаасан байдгийм аа. Бүтэн жил үргэлжилсэн эрүүл шүүлтийг эстааж Өмнө Говь аймгийн Балдан засгийн хушууны 3 үеийн ноёны туслах төшмөл хийж байсан дугууржав хэмээх туршлагатай өвгөн төшмөл шоронд амьсгал хураажээ. Үе дамжсан эгэл төшмөлч төрөл авсан хутагт хувилгаадч айсуу цагийн баламдыг урьдан харж амжаагүй байлаа. Харин очир дар хувилгааны хувьд онцгой ялгарах нэгэн баримт анхаарал татна. Очир дээр хувилгаанд 1922 онд гинтхэн өөрийнхөө хамбын ширээнээс бууж за өөрийнхөө бүх хөрөнгө за өөрийн одоо лавиран тэр хашаа хүрээ бүх хөрөнгөнд жастан тушаагаад хүрээний доод нэг айлын юм уу саврах шааваад тэр санжаас өнгөдөг дүүгээс нь гатын жоохомаа тэгээд би бас нэг жил бараад ялаа тэгээд тэгээд одоо тэр хүүхдээ аваад оюусан тэгээд нэг муу тэгтээ тэгээд очиас тэндээ сууцгаа. Ер нь сэргийх ухаантай ном эрдэмэдсэн хүн болоо тэр нь урдчилсан мэдсэн байж болох ийм талтай харагддээ. Яг л өөрийнхөө хувилгаан зэрэг тэр дээр одоо мөрнүүдийн дээд талд тусгай сенти буюу асан ширээн дээр залардаг тэр байдлаа өөрөө татгалзаад тэр үзэл суртал ирж амжааг байхад бие бэлдэж эхэлсэн. Тэр хүн өөрийнхөө эрдэм шатлаараа ер нь намайг бол хастаа ингэн гэдгийг бол мэдсэн байдгийн байна л да. За энэний бас нэгэн баримт бол одоо 1925 он тэр барьж авч шоронд хийгээд ирээд мал хөрөнгийн одоо бүртгэл юу асуугаад яхад одоо миний байгаа мал хөрөнгө одоо ийм л юм байгаа. Нэг 2 морьтой нэг хэдхэн үнэтэй 50-60 хоны maaтай ийм л байсан. Одоо жил болгон та нар тоолж исэн. 23, 24, 25 онд тоолж исэн. Миний тоолгын баримтууд одоо ил байгаа. Ингэж түүхэн тэмдэглэгдсэн байдгийг. Улаанбаатар хотноо бүтэн жил хоригдоод буцаад нутагтаа очиход байдал уламд орсон байжээ. Дээрд болов гэж харсан 3 жилийн горилго 1930 оны төгсгөл тасарч очир дар хувилгаан өөрийн төрсөн дүү чимэд оржиг дагуулan 1930 оны 12 дугаар сарын 27 оны өвлийн эд цаснаар Альшаа эзний гол руу хил даван дөрвжээ.
Очир дээр хувилгаан бол одоо Бонцог тайжийн 2 дахь хуу Жамын осор нэртэй. За дээрээ чанаруу гэдэг ахтай доороо чимэд орж найдан зунзай бадам гэдэг ийм эхийн 6 хүүхэд байгаа юм. Ингээ 1897 онд энэ хүнийг тэр очир дээр хам хувилгааны хойд дүргэж тодруулаад 1898 онд ширээн залсан юм аа. Тэгээд тэр лам нар ерөн цаг дээр биш болох нь ер нь сүм хийдэж гэж байхгүй болох юм байна гэж тэд нар мэдсэн байна л да. Тэгэл гараа явуулсан юм шиг байгаа юм. Тэгээд хойноос шавнарын сууцсан. Тэгтээ зэрэг айлууд сууцсан. Those who followed him, it was out of their own wish. Түүнийг дагсан улсууд цэвэр өөрийнхөө итгэл бишрлийг дагсан. Түүнээс биш тэрээр намайг дагаад нөө та нар надтай хамт явах ёстой гэж лав хэлээгүй байх. Тэд бурхан шашиндаа итгэсэн итгэл бишрэл, үнэн сүсэг, өөрийн багштай ойр байх гэсэн ном сургаалын дагах гэсэн хувь хүмүүсийн бие даасан шийдвэр дээр үндэслэн түүнийг даган нүүсэн болов. So I think it was an individual decision. Тийм нэг нарийн зохион байгуулалт хийгдсэн бэлтгэсэн юм тэр бол харагддаг. Зүгээр яг нийтээрээ сонсдог хэл алдагдсан, тогтургүй болцсон. Тэгээд тэр үе чинь нэг улсын хэл энэ төр гэдэг айхтар тогтооцсон юм байсангүй шүү дээ. Тэгэхээр тэр чинь чөлөөтөөл орж гарч худалдаа наймаа мал сүргээ оруулж авч солилцчлээд жирийн амьдралтай байсан. Тэгээд тэр чинь гараа явахд бол одооных шиг бидний хил нэвтрэх гэж байгаа шүү тийм сэтгэхүйн саад маад байхгүй шүү дээ. Чөлөөтөө нүүдэлчиж юм чинь. Тэгээл гараа. Би бол одоо дөнгөж улаан ялцгай дөнгөж төрөө 4-3 хонж байсан. Тэр урагшаал шатаа нүүлгүй болохгүй бошоохон усууд нүгөө хэвдээ л гэсэн. Тийм дөрвөлтийн байдлаар нүүдэл байсан. Манай ээж мэжийнхэн бол одоо цомонтын хойтын 5 аваа гэж тэн дээр ерөөсөө гэрэн бариатай нархчихол тэгэл нэг зөвхөн аягны хээ сууж идхэнтэй нэг унаа мөртэй нэг хөтлгөө тэмээтэй тэгэл явж ирсэн гэж хэлдэг. Отта малаа орхиол гэдгийн тэмээ аваад тэгэл нүүхэд бол тэгэл нөгөө отта мал чинь ачаага яваад өгтөө зэрэг майлалтаа яг ушуурал ачаагаа дагах гал малаа явахгүй болохоор нохоо чинь улаал тэгэл оцроо тэгэл манай ээж мал хуугаа орхиод нохоогоо уйлуулад ийм муухай юм чигч байх гэж. Тэгэл манай ээжийг уйлуулаад тэгэл нүүж исэн юм гэлээ. Нэг гэсэн ч одоо бас одоо хитрхи нөгөө бас бурхан шашиндаа сүсгтэй лама ишээ явцсан. Одоо тэрнийг л дагаж явж байвал тэгэл одоо бид нэр юм тэгэл өгсөн ч одоо тэгэл дараа сайхан болно гэсэн ойлголттой байсан. Тэрнийг хараад зүтгэсэн. А нэг хэсэг нь бол одоо энэ ардын засаг гэсэн болсон. Ерөөс бүх юм чинь хурааж өгнө. Агуу хөхний чинь буулаа. Шинээр нөхрөө чинь аална. Тэгээд янз бүрийн үгэнд итгэсэн. Манай өмнөх төвөгчлөгт бол энийг бол нэг хэсэг одоо үл өтөх хүмүүсүүд л зохион байгуулад одоо хийгээд гаргаад явуулаад ингээд исэн юм шиг бичээд идэг. Гэтэл үнэн эрэг дээр бол тийм биш юм ба. Энэ бол маш өргөн олон түмний бухимдал байсан. Хил дагсан аймагуудаас тэгээ энэ дөрөв хөдөлгөөн үүссэний одоо их замбараг явдал бол одоо ер нь тэр үеэр бол бас далимдуулсан одоо дээрэм хулгай хийсэн одоо тиймэрхүү хэрэгүүд бол маш их гарч ирсэн л да. Зарим бүр их цуутай дээрэмчин алуурч төртөл гарч ирсэн. Дэлэг самб тэр гүнзэн оруу сурмаажав алаг намнан гэдэл энэ чинь бол их олон хүн бийлдэ. Тэгээ эдгээр чинь гарч авсан хойноо эргэж дээрмийн бүлэг байгуулад хаана юу гэдгийг мэддэг учраас эргэж их дээрм хийдгээс сумын захиргаа одоо дэлгүүр хошоог дээрэмдэх банк одоо юу гэдгийг тийм юмнуудыг дээрэмдэхтэй тийм бол маш их гарч ирсэн. Тэгээд эний чинь тэгээд төр засгийн зүгээс таслахын тулд залгаан цэрлүүлэх ажиллагаа бас төрийн зүгээс явуулж исэн байна. Хоёр ч энд ялуу удагтын бичснээр бол хоёр ч удаа цэрэг оруулж 200 гаруй одоо айлыг устгаж исэн мэдээ цэргийн хүчээр. Энэ монголчуудын энэ үйл ажиллагааг дундад иргэн улсын тал бас их овчноор ашигласан байдаг. Монголд болж байгаа нь хямралд үйл явдлыг тэд сайн мэдээд анзаараад одоо янз бүрийн чимээ анир аваад тэгээд одоо энд бол монголчуудыг жаргах газар бол өмнө зөвхт байна. За бурхан багш нь бол байна. Ванчин богдч одоо энд ингээ амьд байж байна. Арын богд бол байхгүй болчихсон.
Тэгэхээр бурхан шүтээнд нь мөргөх ариун үйлс нь бол энэ өвөр Монголд байж байна. Банчин богд бол Монголын ард түмнийг энэ дарлал зовлонгоос чөлөөлөх энэ Шамбалын цэрэг хуралдуулж хүч хэрэглэж бас зовлонгоос ангижруулахад бэлэн байна гэсэн юм зурглуудыг тарааж эхэлж ийсэн л да. Батхаалга гэдэг газар Банчин богд байгаа. Банчин богдод мөргөн гэж гэсэн нэрийн дор нүүсийн байлаа. Ганц миний хийж гараагүй. Өмнөг аймгийн Баявоо, Цогцөчи, Хамбог гэсэн сумынхан гарсан. Банчин богд бол өвөр монголчуудыг японочдын эсрэг нэгдэх энэ хэдийн засаграг өвөр Монгол тогтоох замун улааны одоо аюулыг ар өвөр Монголд нэвтрүүлэхгүй байх ийм зорилготойгоор одоо Банчин богдыг ашиглаж ийсэн байдаг. Тэрнээс нэг тийм бүгд найрамд Монгол ард улсын талаар явуулсан бодлого энэ дээр юм харагддаг. Харин Монголоос мөргөждөл маш их очдөг байсан. Одоо дээр үстэй чимэр сум гэж байсан, сум баг гэж байсан биш. Тэгэл хушуугаараа ингэж хушуугаараа ингэж явж исэн шиг байна. Тэгэл одоо манай гэхэд л одоо энэ хөрмөн баян далайн көлөд хамтдаа ихэд суврал дуршин гарсан. Зүүнтэйгээс л цэцээ мандлаагийн чиний кэл басрагшин гараад. Тухайлбал одоо нэг өмнө говийн чиглэлээр ихэд 2000 орчим өрх бүхий тийм 8000 хүн ам одоо ингэж дөрвж гарсан байгаа. Гол нь бол тэдний гарсан шалтгаан бол гадаадад гарч нэг баяжи хөлжи гэсэнтэй биш. Ерөөсөө тэднэр бүр хэдэн үеэрээ дамжсан бурхны шашныг чөлөөтэй шүтдэг тийм газар очиж нутгал гэсэн тэр л үүднээс нүүсэн ийм зүйл бол одоо аман сурвалж яарч, бичгийн сурвалж яарч бүр тодорхой нотлогддог. Бид дараах нөхцөл байдлын улмаас аргагүй эрхэнд нутгаасаа дөрвөн нүүлээ. Бурхан шашныг арилган устгаж байна. Лам хуургыг муугаар доромжилж байна. Олон ардын санаа гэдэг боловч хэдхэн идэвхтэн гишүүдийн саналаар ажил явуулж байна. Ард түмнийг гачигдуулж байна. Язгуур угсаатныг феодал хэмээн хөрөнгө хогшлыг хурааж байна. Юу ч мэдэхгүй эмэгтэйчүүдээр элдв алд эрхлүүлж байна. Улаан Орсын эзэрхэг төрөнгийн нарт улсын хамаг баялагийг өгч байна. Тэд бол аргагүй л одоо эрхэнд нутаг орноо орхиж явсан. Шэр өөрсдийнхэн одоо шүтэж баримтаж явсан шашин шүтлэгэн үргэлжлүүлсэн. Очир дар хавилгооны хил даван явснаас хойш яг 1 жилийн дараа ар халахын домох тутагт Далва хотогт замсран зав 1931 онд бас л өвөр Монголын нутагт дөрвөн орж иржээ. Ар Монгол байхдаа ардын засагт баригдаж, асуугдаж, ээж хагдаж тэрч байтугай тэнсэн ял сонсч авсан тухай Түүхэн баримтад өгүүлсэн байна. Тагнуулын ерөнхий газрын архивд байгаа баримтанд Дэлв хотогтыг тухайн үеийн дотоодыг хамгаалах газрын эсэргүүцсэн тагнах хэлтсийн дарга Донруу 1930 оны 5 дугаар сарын 11-нд нууц ажилтнаар элсүүлж 1931 оны 2 дугаар сарын 26-нд өвөр Монгол руу тусгай даалгавартайгаар гаргасан хэмээн тэмдэглэгдэжээ. Осоо ярьж байгаагаар бол нэг ороод одоо шөнжөнгөөд ерөөсөн Дэлв хотогтыг дайл цайлж байгаа ингээд одоо ерөөсөө бөөн хөл хөдөлгөөн болсон гэж байна Улаанбаатарт. За ингээд тэр хүнийг одоо өмнө говийн чиглэлээр хил давуулсан. Дэлв хотогт бол манай аав ээж хэлдэг өөр зөвхөн нэг лам Монголоос гараад явсантай биш. Ер нь тусгай даалгавартай Монголын тусгаар тогтнолыг тухайн үед Япон, Америкаар хүлээн зөвшөөрөх тийм үүрэгтэй хүн байсан гэж хэлдэг. Одоо яг өнөөдөр бас түүхийн архивын бичгийг харж үзэх юм бол ер нь тийм үүргийг гүйцэтгэж явчихсан. 61 оноос өмнө Монгол улсыг нүүб дэлсүүлэхийн тулд асар их зүтгсэн хүн байдаг. Дэлв хотогч тэр хамаамаа гэж шүтлэгтээ том хийж байгуул энэ нутаг орныхоо хүмүүсүүдийг тэнд тахуулж байна. Тэгээд цааш яваад Хятад одоо том шарын шүсний хийж байгуул. Тэгээ явж байгаад Америкт очиж байгуул. Энэ үйл их мандаг хүн. Хоёр төрдөө нүүлтээ яваагаар бодоход энэ үйл төр засагт үргэлжлэж явсны бол үнэн юм а гэдэг бол ойлгомоор байдаг. Дэлв хотогтын жишээгээр аваад үзэхэд бол Монгол улсын тусгаар тогтнолын төлөө их ажил хийсэн хүнд тооцогдно гэж би ингэж боддог.
тэр одоо нэг үндэсний байгууллагт Монгол улсыг хэлээд элсэж орж яхад тэр дотор уйлаад сууж яасан гэж ингэж хэлдэг. Тийм хүн яагаад энэ их орны эсрэг байсан бай таархав те. Тийм учраас бол энэ гүтгэлгийг бол бид 21-р зуунд мартах учиртай. Манай өөр өмнө говийн энэ жамбал дөрчгөл лам байсан юм. Жамбал дөрчгөө яванд нэтэн жилийн өмнө манайд бурхан байсан юм. 102 наслаа. Жамбал дөрчгөө насаараа багштай явсан аахгүй. Жамбал дөрчгөө ярьж байгаа аахгүй. Манай багш маань өглөө болгон босогтно. Үндийнхээс өмнө яг ширээн дээр нэг мааны хурал байдаг юм. Мааны хурлаа эргүүлээд орон нутгтаа залбирч Монголын ард түмнийг сайн байцгаа Монголын орон нутаг сайн хүчээсэ гэж залбирч бадаж хамгийн түрүүн тэр санал төрлөг. Чадaltaй, эрдэмтэй, номтой бүх одоо эрдэм номыг бол дүүргэсэн. Одоо талын одоо тийм сайхан эрдэмтэй ус байсан. Монгол бичиг одоо мэдэн одоо төвд мөв тэгээд ер нь Америк хэлтэй тийм ус байлаа шүү дээ. Тийм л одоо их мундаг олон талын эрдэмтэй тийм хувилгаан хүмүүс байсан юм да. Одоо хувилгаан хүн гэдэг бол тийм л усыг хэлэх ба. Тэгээд нутгаас гээчин ирлээ. Хэлийн зэрэг үдсэж мэдгүй, үзээгүй гэдэггүй ямар ч аюулгүй гараад. Ойноор ингээд өрөөдөд чинь хувилгаан багш талаа багш тэн заларч ийсэн. Багш амгалан айлтах яа. Миний аав одоо шүлүүти хэд одоо хөргөн сүмэн дээр одоо шүлүүти хийдیں۔ Нам байсан. Шилүүти хийдیں маань хайлуулчихлаа. Хийдийн төөрнөөс гом сахиусаа залаад шууд наашаа ирлээ. Багштай болгоо. Лабаагамбо ирмэтлээ техник өгөөж авсаач. Таксагсамжаан дамжаач. Нэмэн малээс илэршгүй бооломоо ирмэтлээ техник өгөөж авсаач. Зэн дамдраа зөвлүүлээд дорн гэрвэрээд хурлаа хэлийгээд ингээд Монголын шишин бол тэгээд тасраагүй. Манай энэ одоо гандангийн хажууд чинь дашчимбэл дацсан гэж чөөрийн хамгийн одоо гайхамшигтай философийн дацсан. Тэр дацсан хаагдах өдөр дийл хотогт очир дээр намтан гэдэг хүрээ рүү хараад дасаг аваад ингээд чөөрийн дацсан эхэлж байсан. Тэгээд чөөр дацсангууд нь урд талд нээгдэж байсан. Яг энийг хаагдах. Энэ бол юу гэхтэй зэрэг Монголын шишнийг таслаагүй юм аа. 3 дугаар дэлгэрт үргэлжилж байгаа гэж ингэж өвчвөл ярьдаг байсан. Баруун Санддаг хатар огшонд чи тэнд төвлөрөд 2 дуун бараад ороод зэцэлэмнэр онхор дүүрэн айл. Тэгээ нэг одоход нэг 200-аар 300-аар дам байсан баха. Дандаа эрдэмтэн сайчууд болцсон тийм юм. 1930-ад оны ихээр Монгол Хятад хоёр улсын хооронд хөлийн хатуу шугам байсангүй. Иймээс эндээс Дүрвэгсдийн эхний хэсэг нь үндсэндээ нутаг сэлгэж байгаа юм шиг л ямар ч саадгүй гарч утсан байдаг. Дөрвөөд очисон газар нь ч бас дундад иргэн улсын зах хязгаар байсан болоод ч тэрөө тогтсон засаг захиргааны нэгж гэж бараг байхгүй эл хул орон байжээ. Манай аав тэднээс одоо яваад гатаач дээж ирдэг байсан байгаа. Тэгээд эндээс яваад очиад тэр гатаад ямар шижүү гэдэг хотоос тэндээс очиад будаа гурлаа ингэж ирдэг. Энд явчих гадаад арис нэг юм хиймтэй мэдээж очиод зараад хэдүүл тэр хамгаалт юм юуч байдгүй. Тэгээ явдаг учраас хатууд хамаагүй яваад орчдөг. Буцаад ирдэг тийм байсан юм. Тэр маатгээс готролцси. Тэгээд сайхан газар байсан. Засаг захиргаа болоод байхгүй тэнд. Гатад Монголтой тийм л газар байсан да. Тэнд байгаа тэр лайсташ. Готер чи тэгээд нүдэ тэр нутагт байсангүй. Тэгээд тэр моддар боцонгүй. Тэрээс когднийг тийм болоод байхгүй. Дураараар явж ийдэг. Тийм юм байсан. Зүхтааж нүүдлэн ирсэн ч 60 горон
Энд тентгүй бие биенээ бараадан буусан монголчуудын халахын домох тодогт Дэлба удагт жамсран жам нэгтгэн зохион байгуулж Дэлбагийн хошуу хэмээх засаг захиргааны нэгчийг өвөр Монголд байгуулжээ. Тэр үед бол яг одоо манай сайхан хувилгаа хутагт нар байлаа. Дялуу хутагт одоо очирдар багшийн хамт тэр хүмүүсийн одоо удирдлагын дор явж одоо их одоо энэ ашаа хошуу, дундээ хошуу, дархан байдлын хошуу тэгэл зүүн баруун сүнд гэл одоо ингэж явж байсан. Дундад иргэн улсын харьяад өвөр Монголд ар монголчуудын захиргааг байгуулад буддын шашны үүлийг үргэлжлүүлнэ гэдэг тун жийдрээтэй үйл. Чухам тиймийн учир Дэлб хутагт тухайн үед нэгэн зэрэг өвөр Монголын захирагч Дэнчиг Дон руу 14-р Далай лам Данзан жамц Хятадын засгийн газрын тэргүүн Чан Кайши гэсэн Монгол төвд Хятадын 3 гол удирдагчдын урвуулангийнх нь зөвлөгчийн албыг давхар хашиж явсан байх юм аа. Тэгэхээр энэ Дэлб хотогт бол энэ хошуунтай бол байнга байх тийм болцоо байхтай байсан. Очирдар хувилгаан бол одоо хошууныхаа ард түмэнг одоо эрүүл мэнд, сургууль, соёл, боловсрол за одоо нэгэнт одоо харийн нутагт байгаа юм чинь бас ард түмнийхээ сэтгэл санааг өргөх одоо энэ юунд өөрийнхөө бүх үйл ажиллагааг бол зориулсан байдгийн. (1970-аад онд алс олон энтгэг орноос эх орноо зорин буцан ирсэн 2 Монгол айлын урт нүүдлийн жимийг ухраан хөөсөөр 1930 онд тулж ирэхэд тэдэнтэй адил нутгаасаа дөрвсөн 47 мянган монголчуудын ээдрээд хувь зээний түүхийг сөхөхөөс аргагүй хүрв. Оюун санааны удирдагчид нь болох хотогт хувилгаадууд нь цаазын ялаас дайжин гарч одоход гайхан өмсөн олон гарцаагүй даган нүүдлэхтэй цаашид хэрхэх тавилан даанч төсөөлөөгүй байлаа. Тэдний зарим нь дээрмийн хөл дүрэгдэж, зарим нь дээдсийн ивэлд багтаж, зарим нь хилмигдэн зовж, зарим нь илгэн саднаасаа үрд хагцжээ. Тэдний түүхийг хавд аржээ, бичсэнгүй. Улс төрийн шалтгаантай тэдний түүхийг хинч судалсангүй мартжээ. Бүгдийг тодорхойгүй бас байгаа. Тэднийг бүхэлд нь дүрвэгсэд гэжээ. Хэдэн урагч нөхдүүд гэж бичдэг. Тэд цөөрсөөр тэдэнтэй цуг түүх мартагдсаар. Түүхэнд бол дурсгаасаа дурсахгүй их байсан. Жин мөрөн бүдгэрсэн жирийн бос энэ үйл явдлын үргэлжлэл түүхийг удаах бүлэгт өгүүлэх болно. Дүрвэгсдийн жимээр 1-р бүлэг төгсөв. Унгаан цагтаагараад нутагтаагүйгээгүй хүлэгэминдээ уужуу сарруултаалдаа уйлаа дүүлцэн садаминдээ цагтаа ирээд зүгэлж буцаагүй хүлэгэминдээ данчиг багинлгидoo зүудэлж хүрсэн авминдээ хаяа
Цагада гарахад нулимстай тасаарсан тоон төмөндөө сургадаач сургадаад үгэлхэд зугаад үлцэн сатаминдээ